Ус бол амьдралын эх үүсвэр. Хэрвээ ус байхгүй бол нөгөө нам нь гадаад үхнэ. Аа. Мэдэхгүй хаа. Ус уумаар байна. Ус амтгүй мөртлөө аймар гоё яадаг. Ус чинь хүний амьдралыг тэтгэдэг ганц зүйл. Усыг хэн ч хийж чадахгүй. Тэгэхдээ яаж ус хийгдсэн юм бэ, аймар олон. Бороо тэнгэрээс орно. Аа. Бороо тэг яаж гарсан юм? Мэдэхгүй. Аа? Тэгвэл би юм. Ус байхгүй бол хоолоо ч хийж чадахгүй, хувцас ч угааж чадахгүй. Тэгээ бас бие засахдаа ч гэсэн ус татахдаа ашигладаг. Мод ч тарьж болохгүй, амьтан ч амьдрахгүй. Цэцэг минь ургаагүй. Тэгвэл би өөрийнхөө уудаг усаа бороо ус руу хаяя. Амьтад ямар ч ус ууж чадахгүй бараг тэгэх юм уу хиш. Манай тэжээвэр нохойгоо тэрэндээ ус өгдөг бараг. Газар хог хайж болохгүй. Тэгээд газар чүмзээ хаяхгүй. Шүд амаа угаад байхдаа усаа битгий их гоожуулаарай. Гол тоогоо хайж болохгүй шүү. Дүүтэйгээ жижигхэн ваннанд ордог. Их ба том ваннанд орохоор их ус ордог болохоор Байгаль гол усаа хайрлаж яваарай гэсэн. Усыг гамнаж хэрэглэхийг усаа хайрлана гэж хэлдэг. Хог хаядаг хүүхдүүд аймар муухай харагдаг. Ой, битгий хогоо хаяа. Найзуудаа усаа хайрлаарай, гол нуураа хайрлаарай. Усыг хийж чадахгүй болохоор маш их хайрлах ёстой. Нэг тийм аймар гоё цэнгэг.